Сэн бизнес мэдээлэл хөтөлбөрийн шинэ 7 оны даваа гаргийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхон анхаарлаанд олно. Улс аймаг дахин нэг шинэ улс арслангаа үлгээд явлаа. Аймгийн баяр наадмын хүчит 256 бүхэн байрлалдаан тэлсэн мэхариад Бэж амсан төрүүлж аймгийн арслан зүйл хөтлөө. Баяр наадмын хурдан морьдын ихэнх ариг төрүүг тэс 103 сумын шанц төлгүүд авлаа. Бразил 2014 хөдөлмөрийн дэлхийн ур шалгуулт тэмцээн өндөрлөө. Эдгээр улмаас мэдээллийн дэлгэрэнгээд анхаарлаанд олно. Тулгаар төрийн 2223 жил их Монгол улс байгуулагдсан 808 жил ардын усхлын 93 жилийн зориулсан хүчит бүхийн барилдаа нутаг нутгийн хүчит 512 бүх барилдсанаас Улс аймгийн ховд сумын харьяат уус нурд эвжэний бүх Монгол улсын харцаг намсраа жамын хүү Монгол улсын харцаг Батсүр Исламд дүрлэж улсын арслан залыг хүртэж уус нутгийн зон олно баярлууллаа. Энэхүү баяр уусчууд Сэдэн бодын талбай цуглар нь уус нур дуугадуулж хүчтэн үлгийн нутаг төрснөөрө бахарх нь нэг нүчийг өнгөрөөс юм. Дулаар дөрөн 2223 жил их Монгол Улс байгуулагдсан 808 ардын усхлын 93 жилийн үндэсний их баяр наадмын хүчит бүхэн байрлалдаанд нутаг нутгийн хүчит 512 зодголсноос Улс аймгийн ховд сумын харьяат улс орд хэмжээний бүх улсын харцаг намсраа жавын хүү улсын харцаг Батсүр төрүүлэн Монгол Улсын арслан цолын болцолыг хангаж Завхан аймгийн Идэрс сумын уугуул Монгол Улсын өсгөлтөр начин жаргал сайх үзүүрлээ. Их үндэсний баяр наадмын 9-ийн дав өндөрсөн арслан зан харцаг начин цултан шинээр төрсөн Монгол зон олны өнөө жил үндэсний их баяр наадам үнэхээр сайхан боллоо. Намсраа жавын Батсүр 1987 онд төрсэн ховд сумын уугуулч одоо бүх олон улсын хэмжээний мастер үндэсний бүхэн улсын харцаг цолт юм а. Тэрээр 2006 онд ховд аймгийн баяр наадам 65 аймгийн начин 2011 онд архи уул аймгийн 50 жилийн барилдаан төрүүлж аймгийн арслан зал өртөж амжилттай гараага эхэлж байсан юм а. Мөн Батсүр үндэсний бүхөөс гадна жудоо бүх хөрөгчөөл нь олон амжилтууд гаргасан бөгөөд 2011-2012 оны дэлхийн цомын хүрэл медаль хүртэж олон улсын хэмжээний мастер цолыг авсан байна. Төрөнхөө баяр наадам төрүүлээд байгаа тэрээр удамт бүх бөгөөд өвөө гэлгэн улсын начин авд намсраа жавн улсын харцаг авгахын сам бүхний олон улсын хэмжээний мастер даваа самбун улсын начин авгах дансар аймгийн зан энэ баяр магнаан чөлөөт бүхий Аз Тивийн авраг аймгийн арслан цолтой мөн олимпик хүрэл медальт Монгол улсын гавь тамирчин улсын начин даваа далай чөлөөт бүхний дэлхийн аврагын хүрэл медальт Монгол улсын гавь тамирчин улсын начин Ло Инх хоёр улсын начин Ло Ирх хоёр нарын ээжийнхэн хамаатан бөгөөд хоёр талдаа бүхий удамтай бүх юм байна. Манай нутгийн хүчтэн бүхчүүд сүүлийн 5 жилийн үндэсний баяр наадмын 4 төрөг авснаас 3 нь улсын арслан 1 аврагыг үлдээдэг нь авсан юм а. Энэ жилийн хувьд улсын баяр наадам бас л улсын наадам болж улсын зон олон шин арслангаа үлгэд навснаар баяр цэнгэлээ цэдэн балын талаад нэгэн сэтгэлээр тэмдэглэлээ. Oh,
танай хүү Монгол улсын арслан гэдэг цолны болцлыг англаа. Ингээд сэтгэлдээ болцохгүй юу? Оо баярлалаа, баярлалаа. Яста сайхан бол Монголын нар төм, улсын нар төм нэг босаа кемэр ивэж одоо ийм сайхан баяр төвөл явдсан ахトゥ төрсөд бид бүхэн баяртай их баяртай байна. Өнгөрсөн жил одоо Монгол улсын харцаг цолны медалэг наадам гээж та бүхэн ахトゥ нэрээрээ өргөн дэлгэр баярлж байсан. Өнөөдөр арслан төрлөө. Тэгээд даваа бүр дээр нь харж байв уу? Кэдэд яах вэ? Кэдэд яах вэ? Бидэн бүгдээрээ манай том өхний гэрт бүгдээрээ зүрлэн жилийн жилд одоо ийм юм тэмдэглэж байгаадаа баяртай байна. Тэгээд та бүхэн дэг баярлаа. Улсын нар төм дэг баярлаа. Олон дамдаа нэг баярлаа. Өрчөддөө нэг баярлаа. Ховтын нар төм дэг баярлаа. Баярлаа. Усэний нар төм нь манай ховцмын нар төм нь Улан Гомчууд бүх аймгийнхаа бүх сумын нар төмөндөө маш их баярлж байна. Миний дүү ингээд бас улсын харц байсан. Тэгээд одоо дахиад энэ цолоо 2-3 дагшнуулаад улстай төрүүлж алсан цолоо усан дэгч нь маш их баярлж байна. Тэгээд одоо Батсүрдэгт бас улам их амжилтгаар цаан чинь бас юу байгаа шүү, тийм ээ? Цаан чинь олон амжилт байгаа шүү гэж хэлээд бас амжилтыг өрөөй. Тэгээд дүүдээ хайртай шүү, дүүнэртэй хайртай шүү. Одоо аавынхаа зааны өрийг дарсан Батсүртэ маш их баярлаа. За ингээд би дүү тэ маш их баярлаж байна. Одоо хэлхийн үгээр хэлхийн аргагүй юм их баярлаж байна да. Монгол төрийн наадамд одоо таны дүү төрүүлж Монгол улсын арслан гэдэг эрх мөндтэй цол хүртлээ. Сэтгэлээ болцохгүй юу? Надад ерөөсөө хэлдэг үг алга. Дэндүү их баярлж байна. Үнэхээр би удам судрах байга тий. Би үнэхээр сайхан айлын сайн хөөхт манай удам бол Монгол улсад нутаг усаа цуураатуулж явж байгаад үнэхээр их баярлж байна. Үнэхээр их бахархж байна. Дүүгийнхээ барилдааныг одоо даваа бүр дээр нь харж яв. Юу яаж вэ? Даваа бүр дээр нь цай чам, даваа бүр дээр нь цай, дээж өргөн, байнгын өргөөс тэ байнгын зах мушгиас та. Манайхан бүгдээрээ сая манай гэрс бүгдээрээ манай ах дүүнэр бүгд гоонд цуг үзсээсээ бүх юм барилдааныг тэгээ даваа болгон дээр нь шүүж босч ирээд дараагийн барилдаан дээр нь чимээгүй болоод ийм сайхан мундаг хүүг одоо төрүүлж өсгсөн та бүхэнд бас сайн сайхан бүхний хүсээрээ Монгол наадмын төрөө авлаа. Дахин цаашид олон дөрөө авахын ёроодыг өргөн дэвшүүлье. Баярлаа. Манай бүх удам тасрахгүй. Монгол улсын харцаг намсрааж явах ийм Батсүр харцаг солноос улсын арслан цолын бослыг ангаж Увс нутгийн ард түмнийг үнэхээр одоо догдлуулж баярлуулж байна. Тэгээд та сэтгэлээ болцохгүй юу? Увс аймаг Монгол улсын нэгэн бүхэн баяр наад 15 дахь төрөө авлаа. Увсчууд баярлж байна, бахархж байна. Үнэхээр манай Увс аймгийн залуучууд хүчтэй, эрттэй, биртэй гэдгийг харуулж чадлаа. Увс аймгийн Увснуур бүхэн гал үнэхээр бэлтгэлтэй байлаа, сайн байлаа. Увснуур бүхэн гал дээр гарсан бүх хөгчүүдээ, нийт увсчуудынхаа нэрийн өмнөөс баярлалаа гэж хэлье. Мөн Увс аймгийн ховд сүмэн хараад Монгол улсын арслан болсон Батсүртэ нийт увсчуудынхаа өмнөөс баярлалаа, талархлаа. Үнэхээр Батсүр маань эрттэй байлаа, биртэй байлаа, чадлтай байлаа, хүчтэй байлаа. Үнэхээр Монгол улсын үндэсний бүхийн тэргүүн бах байж чадлаа гэдэг хэлий. Өнөөдөр усчуд нөхөө бахархж байна, баярлж байна. Үнэхээр бүхэд хайртай, бөхөө хүндэтгдэг, бөхөө дээдлдэг, бас хүчтэй эртэй усчуд өнөөдөр баярл талархж байна. Нийт усчуудаа үндэсний их баяр наадам энд хүргэе. За баярлаа. Усны ард түмэн бүгдээрээ бөхчүүлтэй. Тийм болохоор ард түмний аль ч аавын хүү дахин төрийн наадмын төрөө авах ирээдүй байна гэдгийг энэ дээр харуулж байгаа. Ус бол усын гардын мүч хэзээ шавхтшгүй гэдэг энэ дээр харуулж байгаа. Тэгээд манай ус гад, тэгээд усын ард түмэн бүгдээрээ үндсэн бөхөө бол илүү сайн дээдлэг гэдэг нь бол ард түмний дэмжлэг байж байгаа чинь төрөө ирд гэдгийг бүх хүмүүс санах хэрэгтэй. Тийм болохоор манай ард түмэн та бүхэндээ бүгд чинь та нарын танаа хүүхд төрүүлсэн шүү. Ерөөсөө л тэр хэлэг начигийн хотын бүгд бидний хүү гэдгийг бүгдээрээ санаж яваараа дахиад нэг ийм сайхангүй дахин ийм төрийн наадмын төрөө авахыг ард түмэндээ хүсье. Тэгээд манай ард түмэн сайхан шүү. Та бүхэндээ баярлалаа. Сайхан наадаараа. Батсүрийн аав намсрааж явыг улсын аваргад авч анхны алтан медаль авчирсан дасгал жуулч хүн байна. Ингээд эднийх бол одоо өг өчхөөс үеэс уламжилж ирсэн олон сайхан начингуудаа өөний дотор энэ начингуудын рекордыг эдсэн ачхуу одоо Батсүртэ туулих байлж байна. Баярлалаа. Баяр жаргалаар бэлгэж байна. Хаан судал мөнхөд налаа суусан архирэ уул юм бэлд хурмыстын шимэг мөнхөд хүртэн байдаг хундхан цэнхэр нуурын хөвд төрсөн нолоод гарсан тентхэн хөргөн носон хөөхнөд носон бүгдэд нь амьдралдын аз жаргал сайн сайхан бүхний хүсэн өрөөж Монгол улсын арслан болсон намсрын Батсүрийн өнөөс би бүх Увсайн ард түмэнд баяр жаргалыг бэлгэж өгөхэлж байна. Энэ бол бид бүхний баяр жаргал. Энэ бол бид бүхний баян дансаг амьдрал. Бид бүхний зөвхөн үед үнэхээр сайхан байна.
Ингээ миний багшийн хүү. Өөдөр төрүүлээ. Монгол заслан цолууллаа. Энд би их баярлж байна. Үндэснийх баяр наадмын зохион байгуулах хорооны дарга дээр тэр биш давг баяр наадам төрүүлсэн бүх юм бай шагналт болох 15 сая төгрөгийг улсын арсланд намсраа жавын Батсүрд уяачдын баяр үеэр гардууллаа. Мөн улс нутгаст өрсөн ашин арсландаа улс аймгийн Улаанбаатар хот дах нутгийн зөвлөс хүн хорлол дөрөв өрөө байраар милахар боллоо. Улс нутгийнхын сайхан гал голомтой бадраач хүүтэй болсон залуу арсландаа тавтуухд амьдрах болцоогоор хангаж дөрөв өрөө байрны батламж гардуулсан юм. Энэ шагналыг улс аймгийн Улаанбаатар хот дах нутгийн зөвлөлийн дарга улсын ерөнхий прокурор дэд орилогч ав хурлын гишүүн Цэнимд орж улсын хурлын гишүүн дээд цаажил өрнө тэргүй улс нутгийнхэн шангилыг нөгч амжилт хүслээ. Харин үндэснийх баяр наадмын бүхэн барилдаанд үзүрлэж Монгол улсын гарц ол хүрцэн залуу бүх Завхан аймгийн Харьяат Ширбадрын Жаргал сайхныг үзүрлэл амжилтын нутгийн ахын дүүсэн Милаасан бөгөөд 7 сарын 13-ны өдөр хүүд одоо хутагт болсон уяачдын баяр үеэр үндэснийх бүхэн барилдаанд үзүрлсэн бүхэн бай шангил болох 10 сая төгрөгийг баяр наадмын зохион байгуулах комиссийн хорооны дарга шадар сай тэр биш давг хардулж өгсөн юм. Үүний дараагаар Завхан аймгийн Улаанбаатар хот дахь нутгийн зөвлөлөөс нь Lexus 70 маркийн машин хэлхүүрээ гардуулж 3 өрөө байраар Милаха наадамч олны өмнө амласан байна. Улс аймаг байгуулагдсан 89 жилийн өмнө баяр наадам нар хүрт тэгшэрсэн сайхан өдөр божингорлоо. Баяр наадам хүчит бүхэн барилдаан Сумууд болон Зэрэгэлдэх аймгийн 256 хүчтэн зодголсноос аймгийн зам Жонсрын төрүүлж арслан оргил болгоцорлоо. Ингээд та бүхэндээ хүчит бүхэн барилдааны 6-гийн давгаас хойш барилдааны томыг хүргэе. Яг хүчит бүхэн барилдааны 6-гийн давгаас Aynı garson herkes oldu. Aynı insan jamsın var herkes oldu. O sen gibi bir adamın zoruna girdi var. İşte. Тэгээд аймгийн начин цолын бозлыг хангалаа сэтгэлээ болцохгүй. Оо их баяртай. Зөрөгтэй сайхан барилдаж. Начин цол авлаа. Баяртай аав ээж. Хэдэн жил барилдаад энэ сайхан цолонд хүрч байна? Би одоо оюутан бол цагаас хойш барилдаж. 5 жил барилдаж. За анх одоо бүхэн замд оруулсан багш. Бат учрагш. Багш та баярлаа. За ингээд цолоо ахиулаад одоо сайхан барилдараа гэж хүсэрёё. За баярлаа. За баярлаа аав ээж баярлаж. 93 аймаг явагдсан 89 Одоохон дүндүндөө мэдсэн 140 жилийн өмнө Ирвайн нарын үндэсний үеийн барилдаанд зургаа даван шүүгүүлсэн энэ хүмүүс тэр мөнхөөр нь аймгийн хатан цолоо босгоо надад дараа нэг дүндүнд үйдээ за хатан цолоо босгоо үйдээ чангаа одоо хөөрж байна.
аймгийн харцаг гэдгээр их мөндтэй цол хүртлээ сэтгэлээ болцохгүй. За баярлалаа. Энэ өдрийн нар хүрт төсчсэн сайхан өдөр. Аангүй харц цолоосон даа баяртай байна уу. Багш гантуух тууш эхэл багш. 10 жилийн багш нартай бүгдэнд нь баярлалаа. Аав яж нутгийн ахт өндөртэй баярлалаа гэж хэлээ. Хааны жил өрөөхтэй баярлалаа гэж хэлээ. 3 4 5-ын даваануудад үнэхээр одоо сайхан барилдаж хүнж барилдаж одоо хүн одоо байдлаас одоо гарч ирж аймгийн цол хүртлээ даваанууда. За тэгэд ажилхан аав хүмүүстэй бол азтан давжтэй бүгд мэрэглэн төвсөнд хүрсэн юм чинь одоо азтай лалаа өнөдр. Тэр бүгд аа сайхан байна бүгдээрээ бэлтгэлээ хийгээд бүгд л чангарцсан. Тэг 5 6-ын даваанд хүн жарилдлаа сайхан. Сайхан наадт энэ нөхцөлтэйг арилж харц цолоолоо да. Өдөрөө хэлбэрлэдэг багагийн даваа эхэлжээ. Яа манай жүнгэр өхөөд хангар харцаг шиг үйл хэрэгээр үргэлжлүүлсээр өхөн өргөний хамгийн нэгэн төрлийн дээр хийсэн үйлчлээ. За өсөрийн жүнгэр өхөөд үйлчлэг үр бүгэс байхаар үйлчлэл хийгдэж байна. За варсуудтай өдөрлөд одоо маш өндөр айлын радрын өдөрлөд жаргал хийж байна. За өдөрлөд өнөөдөр бидний бадра амгад рекорд өсөөлж айлын радрын өдөрлөд одоо айлын хатуу зүйн зөвлөгөө хэрсэн хүнзаа хүрсэн Allah da ucun, o sevdiği dayılarla ucun çoğuk çabuk yükte. Dayanın ben yansırım ve dayanın davası. Dayanın, o yüzden hem kurulan babası, babamın davası, bunu bırakıyor ucun. Hem babamın içine de istediğini başlarız. Ucunun bir tarihte bir dayanın davası gelince. Dayanın davası da o sevdiği kısım geliyor. Bakı hem de bir sürü yoksun bir geliyor. Hem de şu hırkuatını koyuyor ucun. Өнөөдөр бидний дээр бидний төрийн байр суурьсан арын хүмүүсийн хувьд бидний ямсрын болох төрөөр хэлбэл тэр жинхэнэ хөдөлгөөн бидний яваад байгаа зүйлээ. Өнөөдөр бидний дээр бидний төрийн байр суурьсан Ardik hızlılığı ne yesin gibi ne var? Kurgun sonucuya kaydın asıl davasam bu beni en kolay hitap durumdasın. Dayan gün ben yapsın kuru ve kaydın asıl bayıl oldu. O durumda.
15-нд уснор халихаа бөхчөдтэй ганд тогтох багстай хагарч бэлтгэл авазаасан. Бэлтгэл бол сайн байсан. Тэгээд уснор бөхт уснор гал ийм бөхчөд бол гана багштай бусад бас багш нартай нут ус нутгийн ард юм намайг дэмжиж өгөх юмстэй маш их баярлалаа гэдэг хэлээ да. Энэ жил бол манай сумын 90 жилийн байгаа 8 сарын 3 4-нд бол сумынхаа байдал барилдандаа. За тэгээд ардын хөсгөлийн 93 жилийн Ус аймгийнхаа баяр наадамд усын ард түмэн өргөн дэлгэр сайхан оролцож байна. Тэгээд нийт усчуудаа бол наадамч нь олондоо ирүүлэн хаз жаргал сайн сайхан мөхөний хөсөөрөө. Аа наадам сайхан болж өндөрлж байна. Аа 93 жилийн баяр наадамдаа үзөр төрөнд дэлтлээ тэгээд заан бэлтгэл сайн байх шиг байна. Яа тийм өвдөг шөрөдлөө. Гэтэ хоёр тудаага өдөр дөрөндөлтэй. Баяр сайхан байна аа. Аа. Тийм аяас одоон бүгд дүн дэлгэв үеийнхний 100 жилийн өнгө их баяр наадмын үндэсний үгэн барилдаан 8 даван төрүүлсэн үзээ өвхтө жамсан аймгийн авсан дололсоо аймгийн засгаар нэг тэнцэр үзээ. За хэлтэр дэвсэн бүхэндийн шагналаа одоо хэвэл өгч байна. Өмнөдөр өрөмжлөө өрөмжлөө аймгийн устдаа яг энэ төрөл болж байна. Баяр наадамд сум зэрэгэлдэх аймгийн хүчит 256 бүх барилдаж урам их хурлд болсон юм хүчит бүх юм барилдаанд олон залуу бүхчүүд барилдсан бөгөөд түмэн олны баясгасан барилдаанууд олон гарч ирсэн юм а. Энэ жилийн баяр наадмын барилдаанд мөнх жаргал баяр цогц саран золбо инх баяр нар 5 давн аймгийн начин инх хурлсөх цэ мөнх баяр нар 6 давн аймгийн харц толны бодлыг ханган өнөөмлөх ингрийн тэмдэгэ гард авсан юм а. Ардын усгалын 93 жилийн Ус аймаг байгуулагдсан 89 жилийн ой зориулсан хурдан морины уралд амжилттай зохион байгуулагдж өндөрлөө. Энэ жил 8 наснд 300 гаруй хурдан хүлэг шандас яваа сорилоо. Унаач хүүхдийн хувьд ноцтой гэмтэл бэртэл авсан тохиолдолд гарсангүй сайхан надам болсон юм а.
Энэ жилийн баяр наадмын хурдан морины уралдаанаар даах шүдлэн хий залан соёлын ихнаас азраг гэсэн 6 насны мод уралдсан бөгөөд уралдааны эхлэх явцад хүүхэд гэр бүлийн хөгжлийн хэлтсийн мэрэгжлнүүд гарааны зурхад хурдан морионоч хүүхдүүдийн хамгаалах хувцас хэрэгсэл ойлгүй байдалд хяналтавж ажилласан юм а. Энэ жил хамгаалах хэрэгсэл өмсөөгүй тэр дундаа малгай өмсгөө хүүхдийг морины уралдаанд оруулахгүй гэж байсан хэдийч ихэнх нь малгай өмсгөө уралдсан юм а. Энэ жил их насны морины уралдаан уралдааны ихэнд явагдсан бөгөөд 100 гоосмын отхон байрын зэрт гүрүү магнат хамаг хүзүү 100 гоосмын инх төрийн хул 3-т 100 гоосмын балдоржийн хонгор 4-т тэлсүмийн дорцрынгийн хээр 5-т тэлсүмийн балжин нэмийн босоо халтар хурдсан харин азрагны уралдаан тэлсүмийн батбаарийн хүрэн төрүүлж тэлс завхан 100 гоосмын шанц түлгүүд аригдлаа. Хизал насны уралдаан төрөөг 100 гоосмын даалгаан шарах авч тэлсүмийн баттуулга завхан сумын инх баяр тэлсүмийн улан баярын хээр морь сүүл мушх норж ирсэн юм а. Шүдлэн морины уралдаан тэлсүмийн лавг сүмгийн хүрэн гэхээр төрүүлж завхан тэлсүмийн уяачдын хурдан хүлгүүд арих замжил гаргалаа. Хурдан азрагны төрүүлж баринд орсны дараагаар хурдан соёолын мордыг хурдан мордны гарааны төгөөр хэмжин дээр Барины зүхаар тэмүүлж байгаа энүүд хэдэн мөчийн дараагаар хүрэн зэсийн мөр байна. Энэ 23 Их Монгол Улс байгуулагдсан 808 өнөөдөр шигэн үлдэн 103 хайртай өсчийн 93 80 нас дараахан түн гэдэг ой мэдлийн хоёр цумаас айлтгах юм уу? Хүрэн азрагны төрөөч энэ баян дуржуна хамбар барьж өгнөд хоолоо бидний шалтгаал зарим юм хэд юм Хурд морины уралдаанууд маань үргэлжилж дэн та өгнөхийн өмнө хурдан соёлын өмнө насны мордын төрөөж баринд орхолно. Энэхүү цаг мөчтөө давхцсан Монгол Улсын гавьчичин элдвийн цэрэг мэдрэмж төв сайнгийн ойр төгсөмжгийн театрын дрөмтэлчдийн Ah,
Altır tüyü olsun arımın hırtın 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 Umba Zekir nuri hırtı durusun açına hırtın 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 Altır sonu yaktın doğduğu Altır hırtın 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 баяр хүргье. Хитчилт одоо морь сонж. Оо би одоо 10 удаа жил морь сонж байна. Тэ нойдлын өнгөрсөн жилийнхээ соёолын төрөлөө дааг айрагдулж яссан. Тэ сум орнотгоос нойдлын 13 айраг төрөө 6 төрөө 4 намг зовч яссан. Энэ жил одоо 2-р 3-р баяртай нь ороод 2 төрөө 1 намг зовч байна. Гэр сайхан байна. Ус аймгийн нийт наадамчтай баярлалаа гэж хэлмээр байна. Оо би одоо энэ жил Уяд хоёр нэг төрөө нэг амгэн зоо дэн дэрэг төрөө авсан до баярлаж. Тэгээд оо бас ичээс олон жил гэж. Сатын атан цэцнүүд баярын мэн төргий сайхан наа дээр. Жилтэй морь сай. Оо 5-6 жил гэж байна. Ямар ямар амжилттай. Нармбүлэгт миний гэр өрөө 5 авчихсан. Анх морь иж яхта. Одоо 5-р жилийн үеж байна. Тэгэд одоо дахиад шүтлнүр үед аймагт нор яагаад 5 авч байна. Сахнаадлаа. Нийт өсчөдтөн баярын мэнд дэвшилье. Хөндөрлөгтний их наадам хөлөмгийн дэлхийн аврах шалруулах барьзил 2014 тэмцээн барьзил усад бүхэн сарын турш хөгжөөн дэмжигчтэй ухаандор амжилттай зохион байгуулагдаж өндөрлөлөө. 14-ний дэлхийн аврагын цомыг германчууд 4-т удаага өргөж, аргентинчууд мөнгөн медаль хүртлээ. Хөндөрлөгтний их наадам дэлхийн дахныг нэгэн дээвэрдэр цуглуулж чаддаг хөлөмгийн дэлхийн аврах шалруулах тэмцээн барьзил усад бүхэн 1 сарын турш баяр цэнгэлийн манлаа болон гайхамшигтайгаар амжилттай зохион байгуулагдаж 7 сарын 14-ний өдөр герман аргентин гих шилдэг хоёр улсын аврагын төлөв тогтолцоор өндөрлөлөө. Энэхүү тоглолтод аргентинчууд 28 жилийн дараа дахин хүсэн хүлээсэн дэлхийн аврагын цомыг өргөх түүхэн хариуцлагатай тоглолт хийсэн бол герман машинуудын хувьд төрүүлбэл дэлхийн аврагын цомыг дүүхэндээ 4-т удаага өргөх байсан билээ. Тулаан эхлэж 2 багаас ээж дараасан тоглоо хийж байсан хэдий ч нэгэн ч гол болгож чадалгүйгээр тоглолтын үндсэн цаг болох 90 минут тэгтгийн харьцаатайгаар дууссан. Шүүгч нэмэлт 30 минут сунгаж тоглолт үргэлжилсэн. Нэмэлт цагт багийн дасгалжуулагчдад хид хидэн сэлгээ хийж, Германы шигшээ багийн дасгалжуулагч Яхан Логин хийсэн сэлгээнүүдэд олж, талбад сэлгээр гарч ирсэн Мари Готце 113-р минутанд хүчтэй цохилтор гайхамшигт нэгэн гол их оруулснаар аргентинчуудын хүсэлмөрөдлийг үгүй хийж, германчууд 4-т удаага аврагын цомыг өргөж, дэлхийн хөлөмгийн түүхэнд нэрээ алтан үсгээр тэмдэглүүлдэг. Энэхүү барьзил 2014 дэлхийн аврах шалруулах хөлөмгийн тэмцээн өндөрлөж, Европын төлөөлөл болсон герман машинууд аврагч Аргентин улс мөнгөн медаль, Нидерландын шигшээ баг хүрэл медаль хүртсэн бол зохион байгуулагч орны баг барьзилын шигшээ 4-р байранд орч чамлмаар гэж хэлж олох амжилттайгаар 2014-ний дэлхийн аврагт дуусглаа. Мөн алтан бөмбөгийн эзнэр Аргентины шигшээ багийн довтлогч Леонел Месси тодорч алтан шахан буюу мэрэгэн буучин шагналыг Колумбийн шигшээ багийн довтлогч Хамес Родригес хүртсэн бол алтан биелэн эзнэр Германы шигшээ багийн хаалгач Мануэль Нойер тодорч Мөн барьзил 2014-ний дэлхийн аврагын сонирхолтой статистик мэдээлэлээс үргэвэл дэлхийн аврагын бүх цагийн мэрэгэн бууч энэ цаг үед дахин шинжлэгдэж, Германы шигшээ багийн товтлогч Мирслав Колозе дэлхийн аврагын шалралтын тэмцээнд 16 голыг оруулж бүх цагийн мэрэгэн бууч барьзилийн алт үсгээр тэмдэглүүлэн үлдээлээ. Мөн дэлхийн хөлөмгийн түүхэнд хараа тэмдэглүүлэлт зүйл явдал болсон зохион байгуулагч барьзилийн шигшээ баг Германы шигшээ баг 7-1 харьцаатайгаар бүтэн эргүүлснээр нэг тоглолтод хамгийн олон гол алдсан багаар тодорхой зогсохгүй энэ дэлхийн аврагт хаалганда 14 гол алдаж өөрсдийн түүхэндээ мөн нэгэн сөрөг амжилтыг үзүүлж дэлхийн аврагыг дуусглаа. Хисэв цаг реклам сурталчилгаан дээр бизнес мэдээлэл хөтөлбөр үргэлжлэх хүлээ авч байна.